Сайн. Юу заада би бох чинь. Хогоо мартчихсан байна. Зайч хогоо. Хогоо гаргаж хаяхгүй бол гэр мохоо нэртэ болно. Ата. За ёо. Хогоо ятгах юм. Зя. Хог хаяхаа явж гээ. Хогны маань газар өөрчлөгдөөгүй. Яг хэвээрээ. Би бачаарай. Одоо би юу хийх вэ? Ийм л байт. Яг хэвээрээ агаар. Ямар байрууд нь ингээд гаднаа ялгаж ангилдаг цэвэрхэн хогийн савтай болж болоо. Ямар байрууд нь болохгүй юм лоо. Яах юм болоо? Өнөөдөр бас нэлээд ажилттай. Өөр. Ингээд би машинд хөнгөн суух гэдэг ойлгосон. Яг өвлийн хувцастай суухлаар халууд ч үхгээд байгаа учраас. Аа. Муу хатаанд үхгээд гэж ярьдаг би нэрээ. Харин. Одоо миний нэр хайчих цагаан хэсэ. Үгүй. Хэлээгүй юу? Тий. Шүт хэлэх үү? За. Одоо бид хоёр ингэнэ. Дөлгөнөөгийн 10 жилийн сургалт гэж. Төгссөн сургууль дээр. Нэг 20-р жилийн өмнө нэрээ бараг тийм дээ. Тийм баг. Хэдэн? Би ч аж 30-таа гэхлээрэ 23 жилийн өмнө ах сургуулийн гаранд ороод Эрдэмийн зам мөрхөөсөн гэж тий. Зам мөрхөөгөөд жив шиг. Юунд тэрэнт чинь 84-р сургуульд болохоор би чинь 7-р настагаас орсон. Тэгэхээр одоогоо би 30-тай ихлээр чи 23 жилийн өмнө миний алхаж орж исэн сургууль. Тэгээд яг төгсөх ангидаа л би өөр сургууль руу шилжсэн. Тэрнээс л тэр сургуультаа бол олон жил сурсан учраас маш сэтгэлд ойр байдаг. Яа гэвэл манай ихчнэр уу юу ярэ төгссөн. Тий. Манай том ихчнэр өгч маань тэр сургуульд ороод төгссөн. Цацагч маань тэр сургуульд ороод төгссөн. Мартагч маань тэр сургуульд ороод төгссөн. Дөлгөнө маань урсан. Гэтэ төгсөөгөө төгсгөлийн анги дээр өөр сургууль руу шилжчихсэн. Тэгээ тэр маань байдгийн тэр маань байдгийн гэдэг шиг. Тий. Тинчээ миний 10 жилийн одоо найзууд маань байдгийн тэнд миний хайртай сайхан багш нар маань байдгийн одоо онцолж сайхан нэрлэх юм бол миний Оюун Батар багш маань байсан юм. Оюун Батар багш маань хөтөлбөрийн багш маань байсан юм. Багийн маань багш маань байсан юм. Бараг багш маань. За тэгээ ингээд зөндөө олон багш нар маань тэнд байсан. Нөгөө намайг зодддаг ягаа гэсэн ирнээсээ би тэр багштай сайн. Тэр намайг зодсон гэдэг. Чи тийм аимс сахилахгүй байсан. Сахилахгүй ши андуурагдаад. Аа, андуурагдаад. Өөр хүүхдээ андуураад намайг сахилахгүйтэй дээ гэж ойлгоод. Тэр үед яхаа тийм хатуу байсан. Гэтэ одоо бол би багштай хар буруу санддаггүй. Харин чи хачин хайртай байдгийн. Тэгэл одоо 23 жилийн дараа сургууль маань хэрхэн өөрчлөгдсөн бэ? Намайг сурж байхад манай сургуулийн захирал Март гэдэг багш байлаа, хүн байлаа. За. Тэгээд хэсэг хугацааны дараа захирал маань солигдоод өөр багш болоод ингээд өөр багш болоод явсараад өнөөдөр тгсэн чинь дахиад захирал нь Март багш. А буцаад. Тий, би энийг хинээс мэдсэн гэж. За. Яшимор агшаас. Үу, тийм үү. Захирал Март багш намайг үгүйсэн мэдгэвгүй л тий. Захирал багшийг захирал байхад би 1-р, 2-р, 3-р ингээд носаа гожуулаа явчихсан байна. Өнөөдөр носаа гожуулах болохгүй. Хамгийн хөөрхөн юм нь юу вэ гэхээр танаа 84-р сургууль чинь B гэд айгүй хөөрхөн клабтан байлээ. Одоо зөгий гэдгийг нөө B. B. А тэгээд тэр клабынхан чинь ингээд төшөөг өмнө тий бидний өмнө намайг уржсэн. Тэгээд чамайг төгссөн гэсэн чинь хүү ямар гоё юм бэ гэдэг. Тэгээд тэдний клабынхан ингээд бас төгсөөг штэ. Төгс. А? Би төгсөөг штэ. Гэт тэг сурч исэн болохоор ч тийм байхгүй. Миний сургууль руу хамтдаа явцгаая. 84-р сургуулийг төгссөн улсууд ах юм бол бүгд анхаарлаа хандуулж үзэн үү. Сургууль нь ямар болсныг өнөөдөр харуулъя. Дээрэс нь өнөөдөр их чи дээр очиог байхаа тий сургууль дээр аваад. Төгөөд за. Яг нэг 2 жилийн өмнө л 84-ийг төгсөгчдийн нэг тийм аймаа болоод 84-ийг төгссөн хүмүүс төгөлсөн сургуультай. Тэгтээ өнөөгч энэ ч яг уу. За за. Тэгээд сургуулаараа буцаад ирэх ямар санагдах нь вэ? Би ямарсан жорлон айгүй бид чаддгүй гэсэн амар санагдав. Манай сургуулийн жорлон руу орохгүй аим шээс нэртэд. Тэгээд таглаа мөглөө гэж тэр үед байдггүй гэсэн штэ. Тэгээд тийм нэг ингээд дундуурааны хальт хаалт чиг юм те тэгээд хаалга байдггүй.
боттоо. Хаалга байхгүй зэрэг. Зүр дундуур нь хаалттай. Тэгээд юм жижиг гинж орлонгод өгдөг. Тэгээд аим шээс нартай л ороод шейк хийх нь хаалга байхгүй болохоор нөө бүр гадаа том одоо нийт одоо жорлонгийнхоо том хаалга ингээ хөөхтөд төр гуйж даруулж гаад охин юм болохоор ичээд хаалга тарж идэхүү гэдгээ ороод шейк хийх нь жижиг мэтэй очирсан нөө жорлон дэр нь яг суучих гад суух гондолд хичээгээд ингээд хах суугаагаараа миний хөл өвдөг ингээд чичрээд одоо тийм нойл ямар усны би хамгийн түрүү нойлыг харна гэж бодож байгаа. Хүний машин дээр хүүд хичээг нь хүний машин дээр хүүд хичээг нь байгаа шүү. Амир өөрийн машин юм шиг. За чи аль их нөө хипхоп алхаагаараа алхтаа ер нь дэлхийн хаач байхгүй хипхоп алхаа гэдэг шүү. Тэр нөгөө ингэсэн байдаг шүү дээ. Нэг залуу энэ нөгөө хипхопууд нөгөө урд нь нэг хипхоп залууд явж ирсэн байл та. Тэгснэ өмдөө татсан гинэ. За хипхопууд өмдөө татчихыг отоход гадаа нилэн хөтэрч байгаа юм байна гэсэн шүү дээ. Энэ охины стил өнөөдөр бол амар байна. За за сургалт дээр нэрлээ те. За гадна талаас бол ингэж өөрчлөгдсөн байна. Нэг харж гин нөө гинэ. Оо энэ дэр ямар хөөх юм. За энэндээ бол би ста нэр утгаараа очирлдаг байлаа. Тэгсэн. Өвөл ахтал очирлаад идэв гэсэн. Хүлтэж өгөхгүй л нүгээр ингээл олтоорт. Тэдгээр анги нүгээр жагс тэдгээр. Одоо яг энэ цагаан зураас нь дотор орчруулж байгаа шүү дээ. Тэгээд нэг очирж орчих. Тэгэхгүй бол талаан болж байгаа юм. Монгол улсын анхны цахим сургуульч шүү дээ. Тим сургууль болсон юм шүү дээ. Оо яа. Тэгээд ингээд хүлт болоод. Орох гинэ. За оруулахгүй шүү дээ. Одоо оруулах. Энэ гэрэлтэн өвтөн юу вэ яг л ингэ атц. Тийм дээ. Айлм төв. Сэр танаас оруулахыг үүсч. За энэ то. А за. Ну бик сап гэсэн. Оо сайн байна. За сайн байна. За. Зачин зүйл гэж шүү нэг юм. Нэг нь бүртгүүлэх юм биш. Зочин зүйл. Тий. Энэ их шатсан бүтгүүлч. Манай хүүхдүүд харин цугларч байгаа тийг үлдээд эхлээд ярилцлагаа чи дараа нь сургуулаар тойрлуулж байх болов. За түүний номын сандраа. За тий. Аа за. А энд юм уу? Аа за. Төвчин баяр. За. Ямар сэтгэл зүйл вэ? А? Телевизээс юм ба. Телевиз онлайн. Тий. Ардлт нь позитив Монголианс гэвчих тий. Тэгээд л цаа баярлаа. Таны бүтэри блогт орох зүгээр үсттэй. Ичихгүй үсттэй. Тэгэхээр гараа их чиг. Тэгээд одоогоос яг 23 жилийн өмнө энэ сургууль дэлгөөний их чи сурд юм чи. 23 жилийн өмнө орсон. Тийм байл гэж гадаа орчлаад байж эсэг гэж тэр хэлээ ярьж. Одоо очилт хэвэр юм. Баруун жил өрчлөгдөв. Тэр очроо хизээж өрчлөгдөв юм шиг шүү дээ. Та нар одоо яг хэдгүүр юм бэ? 12. Аа за. Яг нэг клуб гэх юм уу? Би клуб. Гүү. Бид яг клуб клуб байгаа юм гээд бид нэг шалгыг өөрчлөж байгаа юм. Аа за. Байж боломгүй аа. За тэгвэл одоо сургууль байх юм байна. Тэр яг түрүүд яг тэр төрсөн чигээр ингээл 10 жил ингээл амьдар. Ямар ч боловсрох боловсаагүй ингээд амьдрын. Махват нэг яг ч уншиж чадахгүй ингээд. Тэгэхээр бүх юм байж бид нар ингээд гарч явахгүй. Бид нар өнөөдөр хийж байгаа юм шиг. Бидний жишээлбэл миний энэ цагт нэг хүн хийж өгсөн учраас миний хүн хийж байгаа шүү дээ. Би нэг өмсөвчтэй байгаа. Миний шилхэж нэг хийж өгсөн учраас би хараа мутаж гисэн хат болохгүй байна. Тэгэхээр энэ мэтчлээ бид нар бие биендээ танда ингээд тусалж идэв. Тэгээд тийм учраас эргүүлээд бид нар амжилттай бие биендээ тусалсан гэсэн үг. Тэгээд тийм ч тусал туслахтаа бид нар маш гоё төрсөнгийн нөгөө маш гоё. Одоо бид тэрийг асуух хэрэгтэй. Аа тэгээд дараа та нар нэг асуулт асуугаа тэгээд дуус гэж бодож байна. Тэгэхгүй юу? Тийм. За би нэг юм та нараас бас асуух. Та нарын үзэл бодлыг сонсомоор санагдаад байна та. Тэрний үүг гэхээр энэ сар өдөр нөгөө цагтгийн ерхий газар та хамтлаа энэ нэг нэг үеийн төлөвлөлтэй тэр нөгөө ойлгын хүндлийн тэр аяа манай төсөлтийн Монголиас дэмжиж байгаа. Тийм. Аа тэгээд энэ тэр нөгөө цагтгийн ерхий газар чинь ингээд яагаад сар болох юм аяа гаргадаг вэ гэхээр яг тэр сар тэр нөгөө гинт их байдаг учраас яг тэр юу аяг зарлтын гэдэг л те. Одоо ингээд та нар бол яг үүндээ бидний ирээдүй шүү дээ.
Тэг дөлгөөнд өвшөө хим бэдгийг бидний ирээд байхгүй. Тэр та нар энэ гэрүүлийг хүчрхийл гэдгийг юу гэж ойлгодог вэ? Тэг ил асуусан. Гэрүүлийг хүчрхийл гэе яриад энэ яг юу гэсэн утгатай үү? Яг хүчрхийллийг яг хүчрхийл гэдэг яг юу гэсэн? Яг юу хүчрхийл гэдгийг тэр хүчрхийлийг яаж болгох юм? Та нарыг яг юу? Шо гаргалга асуухгүй байх. Зүгээр ойлголтын асуусан. А гаргалга ярих бол дараагийн асуулт. Сэтгэл санаа бие махбодны ямар нэгэн байдлаар хохирол авчруулж байгаа. А том байдлаар бичсэн. Сэтгэл санааны байнгын дарамтнд яваад байвал тэр хүүхэд одоо дотроосоо идэх нь тий. Тэр бие махбодын ямар нэгэн хохирол оруулах нь нөгөө бие махбод чинь бүр илүү хохирож байгаа учраас сэтгэл санаанд нь ч гэсэн сонгоны тав. Сэтгэл санааны болон бие махбодын хохирол учруулаад энэ бол гэр бүлийн хүчрэх хил юм аа. Өөрийнхөө ойлгосноо хэлж. За баярлалаа. Өөр гэр бүлийн хүчирхийлэл талаас юм байна тий. Тий, ерөөсөө гэр бүлийн хүчирхийлэл. Гэр бүлийн хүчирхийлэл гэхээр чи тухайн өөрөө хүүхдийнхээ нэг амьдралыг нь бараг аллаад байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй яа гэвэл хүүхэд чи эцэг ихийн тусгал гэдэг нь шүү дээ. Тэгмээ эцэг их нь тэр хүүхдгийг хүчирхийлээд зодоод идэг. Тэгвэл тэр хүүхэд яг тэр эцэг их шиг л болно гэсэн. Тэгмээ хүчирхийлэл явагдаад байна гэдэг чинь тийм хүмүүс олон болоод бас нийгмийн ялцрал нэг ясандаа үүсэж байгаа хэлбэр юм байна. Аа тэгэхээр энэ хүчирхийллийг бид нар өвлүүлээд байна гэдэг санааг бас гаргаж ирж байна тийм. Орчин үеийн дараа гайгүй болсон байж магадгүй гэхдээ л одоо нөгөө нэг шидийн оронд очисан байхгүй юу? Тэгээд зурнууд нь үзсэн тэгэхэд бүр амар амар зурнууд зөндөө бид юм билий. Тэгэхээр яг харж үзсэн юм аа тэр хүн өөрөө гаргасан төрөний хэлсэн шүү дээ дурсамжаар тэр хүн өөрөө хөтөлдөг гэх. Тэр хүний харж үзсэн дурсамж нь тийм байгаа учраас гаргаж байгаа үйлдэл нь ч гэсэн адилхан л байх. Яа би тэгээд нөгөө тэр цагтаа ерхий газрын хүнтэй нэг нөгөө ярьж ирсэн байхгүй юу? Тэгээд энэ 12 сар бол энэ гэр бүлийн хүчирхийллийн гимт хэрэг энэ аюу өрсснөөс болж ихсэн гэж хэлсэн. Тэгэхээр би яагаад гэдгийг хэлсэн чинь харин ихсэн зөв. Яагаад гэвэл гэр бүлийн хүчирхийлэл дандаа далд хэлбэрт үүдэх юм ээ. Аа энийг бид нэр мэдээлэх ёстой шүү. Гэр бүлийн хүчирхийлэл үргэлж хөрштөө байдгийм аа гэдгийг бид нар ойлгуулчих юм бол илүү их дуудлага ирнэ. Тэгэх юм бол бид нар тэр газар нь очноо, олноо, хаалгын догшноо цагдаа нар хэлсэн багтуу. А бид нар энд гэр бүлийн хүчирхийлэл болдго юм байна гэдэг мэдчих юм бол дараа сард нь яах вэ? Харин энэ дуудлага багаснаа. Тэгэхээр бид нар энийг нөгөө далд байгаа тэр нууц байгаа юмыг л бид нар орж авахын тулд энэ айныг өнүүлж байгаа юм аа. Хин танилцуулж тэрийг хэлээч. За. Big Club. Big Club. А гшүүн инфлюенсерлээ. За. Big Club-ийн гшүүн гэсэн мэн. А. За. За энэ хоёр маань одоо хөтөч хийж явах нэ. За энэ бол нэг маань дугуулсан хөдөлгөөн дээр байгаа. За ийм энэ дугуулсан. Аа. Хоёулаа амар таалагдсан. Эхтэй бас хараа. Оо за. Оо энэ ши хамгийн гоё юм тийм. Өмнө сурж байхад нойлын ямар байсныг яриадсан. Одоо чи нэг эмгтэн нойл руу орох хамт. Тэхүү. Аа. Багш нарын. Стайгээ дэш. Багш нарын эмгтэн гэжтэй. Аа, багш нарын. Үгүй чи юу надад яриад байгаа. Багшсаа. Энд ингээд маркет хийсэн гэдэг. Багш нарын гэж хэлж байгаа. Үгүй багш нар. Багш юм. Багш. Хата багш нар шагаад. Багш нар. Багш нар. Яам хоёрт тийм. Тэгээ. Гуан. Патрон орч. Чи энэ гээс зөндөө хөөжсэн баг та. Хөө ямар гоё алтай гараа байна. Өө зай зай. Ортой ингэ. Хамаар их суул авах юм биш үү? Баку. Сэхас. Эм байж. Оо. Шаа. Бид нар хараа энэ чинь юм аа гэдэг юм. Би ирээд энэ чинь даа. Ах яа санаа хаалт. За 10 жилийн хүүхдүүдийн орчинд юу? Хаалтгийн шүү. Тэх үү? Аа. За түүний бид сургуулийн юм хаалт. Сайн байна уу? Хаалт байгаа юм байна. Хаалт байгаа. Хаалт үү? Би наа сургуулийн
Одоо нэг хорт Натас өндөр үгэд сая яваад байна. Тийм үү? Сайн уу гэдэг. Зөв. Энэ нэг хаалгыг дарддаг нэр. Нэр ороод хар. Хараш. Хатагчтай. Би орж алсан биз дээ. За, гайхамшигтай энэ хараа. Ийм гар хатагчтай юм байна. Юунууд ямар хой юм бэ? Тайл мал. Аа. Гар яаж угаах тайл доор томхош гэдэг. Нэн тийм ач. Аа тийм үү. Ямар ч юм зүгээр ийм байдаг гэдэг нь харчээ. Ямар ч хаалгах бай. За. Баярлалаа чи ямар юм бэ? Мэдээж бүжгийн салт би шалчин юм бэстүүлэн байх хэрэгтэй шүү дээ. Түрмэн дээ. Ямар гоё юм бэ? Хашаа гараад хэвчээ. За тий. Соёлын төв. Манай аавын үед бас кино үзэхдээ сгээд аавуурлаг гэдэг. Хүүхдүүд хичээлдээ охин кино үзэх гэсэн багтай шүү нэр би. Хичээлийн цагаар кино үзээд авчдаг гэсэн ингээд дээдсэн шүү. Манай бас 80 минут гэсэн байна. Оо за. Би бас яг хүмэрэл байсан. Энэ доктор багш нар байсан. Энэ аа байна. Бид зочлох өөрө дотроо фитнес. Төхөрөмж. За. Спорт заалын маань. За одоо хайр. Энэ сургуулийн хамгийн. Оо хоёр заалтай байна. Оо яг хэвэрээ. Гэтэл илүү амар ойлгочих. За энэ бас нэг заал. Оо ямар гоё юм бэ. Би энэ намар жоохон байхц тер 10 жилийн сургуулийг сургуулийнхаа заалаа тодорхойлж байсан. Тэдний гоё заалтаа тэр гоё сургууль гэж ядсан шүү дээ. Одоо энэ та нар тэгж үү, тийм. Тэр заал аягүй жохол юм шиг. Энэ нэг модын юмнууд дээр нь цаавас ингээл авирж байгаа хүлүүд ямар ч тийчгүй үстэй энэ. Тавхан хүлүүдийн хийлгэс санагдаад их. Тэ хоош нэг унжиж унж. Тэ жоохон. Бүхтэй зүг. За энэ шалтгаан чинь байна. Алин аа. Энд болохоор ингэж байгаа битэрчийн үдийн цайны хөтөлбөр гэдгийг зүгээр онлайнаас сонсч ирсэн болохоос яг юу гэдэг яадаг гэдгийг мэдэхгүй. Тэр одоо энэ яг үдийн цайны хөтөлбөр гэж байгаа болохоос хэлсэн байна. Ороод нэг хатчих болох уу гэж тий. Зие. Сайн байна уу хүмүүс дээ. Багшаа ороод хийх болох. Зие. Одоо энэ чэндээс ингээд юу н тарагч тийм ээ тийм хоолн. Өнөөдрийн үдийн цай нь юу аа? Юу аа? Сүтэ бодаа. Оо за. Энэ би тамирын утсан цаанаасаа сургуулна гаргаж өгсөн үү тийм? Юу өөртөө ангиараа захаад тийм. Ангиараа захаад. Оо за. Жигтгэн одоо дөрөвдүгээр ангийнхан гэхэд юу бүлэг бүлгээр өөрөөр хувцтай байгаа. Дөрөвдүгээр ангийнхан гэхэд ийм шат цэцэлтэй хувцтай. Гуравдугаар ангийнхан улаан шатаа хувцтай. Тавынхан болохоор цагаан шорт цагаан бодолт улаан шорт а тэгээд дээр нэр бичсэн гэж шүү дээ тийм ангитайгаа нэртэйгээ тэгээд энэ нөгөө нэрсийнхээ дараалал бас тоотой аа тийм тийм за сайн баавлаа за баярлалаа за баярлалаа тийм бай анги анги бол өөр өөр гэсэн юм болчихлоо маш их баавлагч юм ийм нэг зүйл өөр болчихсон шүү ингээд сургуулийн ингээд нэг орчин өөрийн нэг гол хүмүүсүүд өөртөө сурахад нэг гоё болчих байх тийм. Заавал нөгөө нэг хувийн сургууль гэхлээрээ л одоо бүх юм гоё байдаг, хөдөлгчл таатай байдаг хэлэхгүйгээр тийм. Ааха. Улсын сургууль ч гэсэн ингэж гоё болж болд юм биш. Гэтэл яг би тэр өөр сургууль орж үзээгүй байх даа. Тэгэхгүй болчих тийм. Ямар сайн хүүхдүүд болоо хараа. Миний тавиртай шүү. Ай гоо өөдөг идэг шүү. Тийм үү? Миний үед бол байгааг 50 байхад номон ч хүрлцээгүй дундаа хэрэгэлдэг. Аа дундаа тийм дээ дундаа. Үгүй ээ. Агаа яг энэ. Оо тийм биш дээ. Аа тийм биш. Ойлголцсон биш. Тийм. За ихдээ дундаа агаар нь авлаа, хог боллоо, хогийн цав руу одоо зөв хаях юм бол ийм
эргүү дахин боловсруулах үйлдвэрт нь очиж боловсруулагдаад дахиад дундааны юу болж гарч ирлээ. Хаялаа ингээд ийм зөв тойрог үснэ гэсэн шүү. Өө ямар гоё. Тэгээ танах хүн хогоо ангилж хайж байгаа юм зү тээ. Өмнөж байгаа ангилж хайсаа болох ч юм даа. Аа. Орж болох уу? За. Та нар үнэхээр азтай. Дөлгөөний өрчийг сурч байгаад эдэр төвч байгаагүйгээ бодсон. Та нар үнэхээр азтай байна. Ямар болчих юм те. Яа. Энэ үр нэг нэг мэдлэг зэлхий байдгүй байх юм. Байхгүй. Одоо байхгүй болсон. Одоо энэ хэдгүүр анги юм бэ? 8 дугаар анги. Оо за. За ингээд та нар битэрийн влогд орж байгаа шүү дээ. Үнэхээр гараа. За баяртай амжилт хүсье. Ох ёй. Стахай маа тий. Танаа ингэ ямар болж? Юу нэгэн суур шал нээрээ. Шал таараа. Юу вэ? Амар өөр болсон байна. Аха. Тэгээд амар гоё. Тэнтэн болсон байна тий. Тийм. Юу нэгэн тэнтэн тэнтэн таараа амар шүү. Хаш юм байна. Үчиг картараар би ингэ хичээлээ сонсороо. Ингээд аа гоёлаад яг энэ ангид ингээд хичээл орж исэн. Тэгээ би орч чадахгүй уцарсан. Гэсэн чинь ойлаад миний хаалгаар багш танингуудаа шууд гарч ирээд. Тэгээ дөлгөөний ангитаа ор гэж би хичээл орч чадахгүй. Манай найз гарч ирж намайг оруулаад ингээд ангитаа ороод. Энэгээр нэг ойлаад байна. Аа чиний төрхийг бол яг мэдээд байна. Тийм үү? Аа манай ихснээс натай аа. Чи анх болтол багшиг дэмжиж Монгол хэл. Тий, амар хэвээр бид орж ирсэн юм шиг. Тий, сүүлдээ нэгдэж нэг байж байгаа. Тэгээд өөр бүхтэй болж ирсэн тий. Та тэгэл ямар сайн замд ий. Тэгвэл Марта өнөө их чинь. Сургууль ямар байсан Марта. Одоо дөлгөөний ихч Марта. Өнөө сар өнөө Март гэд манай хэсэг. Санаа дээр чинь. Тий. Та хаяс юм байна тий. Аа. Шинэ юм. Шахад орч ийна. Замсаг хаялсан. Хоёр одоо тийг бүр бүрэн гэрчтэй яаж. Бүр бүрэн гэрчтэй. Снийгээ бүх цай хаалбар ашигласан юм байна. Одоо ашиглахаас яах вэ? Ийм олон хөтлөж байгаа юм. 5000 хөтлөлттэй. 5000 хараас. Уу зайц. Нэг Японд дуулаад одоо нэг хямар ашиг тэмцээд. Хямар ашигаар дуу залгаад шап ямар юм хийлээ. Шарк танк. Кимоно өмсөөд нэг модон готлтай тайзан дээр нэг амар дуулаад ч хөөхтэй шалцж байгаад. Ингээ энэгээр явсан чи дөлгөөнөд маань болов ингээ 10 жилдээ ямар байсан. Бүх дурсамж ингээ гоё ингээ энэ дэр ингээ ярилцж байна. Хүүхдүүдтэй сая ярилцсан. Ер нь бол ингээ ер нь 10 жилээрээ нэг ороод сургуулаа нэг сонирхчоороо сургууль маань намайг сурч байгаад ямар байсан? Одоо ямар болж байна аа гэдгийг. Тэг юм бол та бүхэн байна бас. Шал хивээрээ байна уу? Аль эсвэл шинжилтийг тэд хийж чадсан байна уу гэдгийг нэг харчаарай. Ингээд дандаа амьд цэцгүүдийг ингээд зааландаа ингээд цөөрлүүлж гисэн. За сургуулийн хамгийн гоё хэсэг нь яа яа. Энэ ямар гоё. Тогчлуулсан юм би тий. Эх тастэл хэрэг. Ингээд вау.
Ёо, энэ 84-ийн ямар атстаа сурагчтай юм гол. Энэ дээдлийн интерьерээс юу арах вэ? Бид нар энэ сансар октрог байршлыг бид нар ингээ харуулж байна. Манай дэлхий энд байна. Тэр дэлхийд хамгийн ойрхон гариг нь хаана байна вэ? Өдрийг ингээл харчих нь шүү дээ. Энийг тэгээд юу юу хүүхдүүд бас хамтарч хийсэн үү? Гэхдээ хүүхдүүд ингэж гоё болгож чадсан гэдэг нэрээс амар гоё юм аа тийм. Жи хүүхдүүдэд хүртэл айгүй тийм гоё юу гэж шүү дээ. Гоё орчны бүлэглэл. Нэг юм асууя. Та хоёр ингээд бусад улсын сургуулиуд руу очиж үзсэн үү? Тийж үзлээ. Хэцэлт нь. Хэцэлт нь. Тийм шал. Аа мэдээж олон юм шүү. Тийм. Яг танаа сургуулаас ямар вэ? Тийж шал маа. Аа жирийн л яг дээ эртний одоо нөө эртний чих юм. Эртний. Гадаа хэсэг үзлээс үлдсэн. Сургуулиуд нь ямар хэдвэл яг тийм их үе яг тийм хэм шимжтэй байгаа гэдэг юм. Манай сургууль арай одоо ингээд төгсөлтийн харах юм бол арай жоохон шинэлэг. Ялгаач юм байна гэдэг мэдсэн үү? Энийг яг тэгээд яг том жижиггүй амар ойлгоод ухамсарцсан. Тэгээд хүүхдүүд нь ч гэсэн яг юм юмд амар хайртай. Юу ч эдэл зүйтэй айгүй баа. Жохон гэлтгүү, том гэлтгүү юу нь бол айгүй ухамсартай. Тэгээд томчууд нь жохон хүүхдүүдээ тэгээд хөлч гэдэг юм уу тий. Энэ бол айгүй ухамсартай юм юм гэж байгаа. Сурчт нь өөрөө айгүй сайн мэддэг. Тэгээд наар энэ дэр ингэ битцсэн байгаа байхгүй юу? Хайрч хамгаалж байгаарэ гэсэн. Тий. Тий. Юу энэ цэвэрс бол юм аа? Тий бүх давхар бол хоёр юм. Цэвэрс гоё шүү дээ. Тийм бол. Хүү ямар гоё юм. Бид чи юу вэ? Нөө заалын сакс тоглолцоод ус гээд гарантны ус уугаад байсан. Йоо яа. Дөвшөгийн сургуулийг харьцуулнаа гэдэг. Гэтэ яг юу ч гэсэн үнэхээр бэст байна. Яг нэр улсын сургууль юм байж болохгүй гэж. Яг талаар одоо ховийн сургууль гэхээр л гоё байдаг гэсэн ойлголт ийм. Тэ 84 бол зүгээр май болгож шүү дээ. Хөөе яаж хөхтөв чи. Сайн байна уу? Манай хийх юм бол хоёрыг харчаад байна. Аа бацаагаар шиг юм байна. Сайн байна уу? Яа, сайн. Яа. За хитгэр англие. Аа яа. Яа дээ. Дэлгүүний их чинь энэ сургуульд сурч ийсэн. Тэгээ өнөөдөр ингээд сургууль дээрээ ирээд сургуулаа одоо хэдэн жилийн дараа 15 жилийн дараа ирээд 15 жилийнхаас хэр их өөрчлөгдөж тэгээд анги маань ямар болж байгаа сая ороо гарсан дээр дөлгөөнөө шокнд ороод явчихжээ тэгээд хаан бол үнэхээр азтай байна. Дөлгөөний хичээнг сурж байхад ийм гоё байгаагүй. Анги болгон зургтай, анги болгон проектортой болсон байна. Тэгээд та нар ийм бундаг одоо сургууль сурж байгаа юм чи гэжтэй илүү онц сурах байха. Дөлгөөний хичээсээ онц сурах байха. Миний амар гоё юм байна сургууль нь. Тэгээд сургуулийн юмнууд ингэж гоё. Үйтэн. Би марга үйтэ. Тэгээд шинэ жилийн гоё тэмдэглэлээрээ. За. За баярлалаа. Та нараас юм болгсон баха, юм гоё болсон баг. За, чид өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За. За. За, одоо ингэ дууссана тийм. Тэгээ. Аха. Тэнгэ битэр одоо ингэ завсарлах гэж байгаа шүүгээ. Хэрвээ завсарлах юм бол энд ингээ бага хөл хөдөлгөө үүснэ. Тэгээд тэрнээс өмнө одоо ингээд гарцгаа. Гадны хүн код идэж болно юм тест. Аа болно. Тэг. Энэ юу вэ? Энэ юу? Хэрэгтэй мэдээлэлтэй Google эдрээс ингээд хайчиж болно. Энэ бол интернет холбогдсон байгаа. Оо ямар гоё. Ямар амар юм бэ тэр. Одоо эцэг мэдээлэл авчих болшоо. Тэг. Одоо захин хэрэглээ нэгдүгээр чухал, хоёрдугаар зөв хэрэглэх ёстой гэдгийг сургууль дээр бид нар ойлгож авах хэрэгтэй шүү. Тэгээ одоо энэ хөлтөлд
хамгийн одоо нөө амар хөгжиж байгаа юу чинь захим учраас суулын захим юун дээр анхаарах хэрэгтэй тийм захим учраас. Удахгүй би бас өөрийнхөө төгссөн сургууль дээр очий гэж бодож байна. Бас л айлах улсын сургууль. Гэхдээ би яг дөгөнгийн сургууль шиг юм гоё босон үгүүг бол хэлж мэдэхгүй байна. Юу ч гэсэн очиад үзье. Тэгээд анги олгон камертай байна. Тийм анги олгон. Анги олгон камертай, камер нь өөрөө спикертэй. Тэгээд багш ичээд юу орж ий, хүүхдүүд яаж ийн бүгдийг харъя. Тэгээд жаахан бас тэр спикерээр дамжлаа ярьж чадна юм. Оо. Оо тэрээр ярьдаг уу? Ярьж чадна. Тэгээд тийм дуу хааж аавна. Оо. Амбер юм яналтай шүү дээ. Тийм. Ямар гоё болсон бэ. За. Хизааны хоол идэж өгөх үү? За тийм. За тийм. Арас гэж таарсан. Хаачлаа ингэ. Maybe can try again. Try again. Та.